Энэ улсын чанартай, хөгжлийн чанартай, хөгжлийг дэмжих чинь агуулгатай юм томоохон томоохон төслүүдийг хэрэгжүүлэх асуудлууд бас байна. Зэрэг зэрэг хийгээд явах. Энд яг нэр дурдж ороогүй ч гэсэн. Энэ дээр зүгээр нэг салбар дээр жишээ болгоод тэгээд тэнд үүсэж байгаа зөрчлийн талаар яриад яаж шийдэх гэж байна гэдэг дээр нэг асууч гэж байна. Уул уурхайн салбар байна. Саяхан сайд нь ярьсан байлаа. Бидний хайгуулын ажлыг ойрын жилүүдэд энэ жил ихэд одоо урд өмнөхөөс 3-аас 4 дахин олон юм хайгуулын зөвшөөрөл олгоно гэд. Энийг ойлгож байгаа. Ер нь бас сүүлийн жилүүдэд зарим хүний дураараа загнасан үйлдэлээс болоод зарим нь одоо үндэсний айлгын байдлын тэргүүн гэдэг нэрээр дайлимдуулж янз бүрийн арга хэмжээнүүд айлгын зөвлөлийн албаар дамжуулж хэрэгэд энэ хайгуулын ажил бол маш их тасалдсан. Цаашдаа бид нар дандаа одоо уул уурхайн салбар гол чиглэл байхгүй ч гэсэн энэ салбаруугаар нэг хэсэгтээ бид нар хөгжихгүй гэдгийг бүгд ээ ойлгож байгаа. Тэгэхээр хайгуулын ажлууд явагдчих нь зүйтэй, энгүүгээр цаашаа ирээдүй байхгүй. Тэгээ энүүнийгээ одоо орон нутгийн өөрөө өдөрдөх хэсний байгууллагууд, бусад байгууллагуудтай хоёр талаасаа ойлголцож шийх талаар ямар одоо арга хэмжээ засгийн газар авахор төлөвлөж байгаа вэ? Олон компаниуд сүүлийн үед хандж байгаа хайгуулын ажил яваад гэхээр хайгуул байтугай ашиглалтын лиценз авсан юмнууд байгууллагуудад энэ ажлаа эхлүүлж чадахгүй байна. Ашиглалтын лицензүүдээ бол ийм бүхэл шаардлагуудыг бүгдийг нь хангаад автсан, олон жил зарсан, ихээхэн хэмжээний мөнгө өрсөн, дандаа хувийн байгууллагууд шүү дээ. Дотоодын, Монголын. Тэгээ одоо яг юмаа эхлэх гэсэн чинь нэг суман дээр юм уу, нэг баг дээр ингээ гацчихад ерөөсөө юм явах байлаа. Энийг цаашдаа юу яаж зохицуулна гэж засгийн газар бодож байгаа. Бид нар нэг зүйлийг их байн бодож байгаа хэрэгтэй. Монгол улс бол төрийн байгуулалтын хувьд нэгдмэл улс. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийхдээ бид нар гүйцэтгэх засаглалын эх мэдлийг нэлээд нэмэгдүүлж бас тодорхой арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх юм боломжуудыг олгосон. Энэ хөшүүргүүдийг ашиглаад хуулийн дагуу олгогдсон хөрөнгө мөнгө зарцсан энэ төслүүдэд хэрэгжүүл төр хөгжлийнхөө зорилтуудыг хэрэгжүүлэх орлогоо нэмэгдүүлэх тал дээр юу хийнэ гэж бодож байгаа вэ? Энэ тусгацсан ажлуудаас гадна нийт том зорилтынхаа хүрээнд ямар аргууд байна? Нөхөн төлбөр олгож болно, ойлголцох асуудал байна. Энэ хөрөнгө оруулалтыг хамгаалах, хөрөнгө оруулалтыг хүлэн дэмжих гэдэг олон талын асуудал бий л дээ. Ер нь бол ашналлын тухай хуулийн шинжилсэн найрлага дээр бол энэ асуудал дээр нэлээд тодорхой залтуудыг биднес оруулж ирж байгаа. Нэг талаасаа орон нутгийн удирдлагын удирдлаг орон нутгийн иргэдийн харилцаа, нөгөө талаасаа лиценз эзэмшигчдийн харилцааны асуудал байж байгаа. За лиценз эзэмшигчд хайгуул хөрөнгө оруулалт хийсэн компаниудын эрхийг хамгаалах асуудал бол зайлшгүй байна. Хөрөнгө оруулалтын тухай хууль, ашмалтын тухай хууль дээр тодорхой заалтууд оруулж ирээ. Нөгөө талаасаа орон нутгийн удирдлага бас төсвийн тухай хуулиараа ер нь бол одоо төсөв бүрдүүлэх төсвийг одоо хуваарлах гэсэн үг, төсөв бүрдүүлэх тодорхой хэмжээний хариуцлага бол бас нэгжийн тухай хууль. За ялангуяа энэ жил 22 оны төсвийн тухай хуульд орсон өөрчлөлтүүдээр бол бас хариуцлага хүлээж байгаа. Гол асуудал бол мэдээж хэрэг одоо тусгай зөвшөөрөл эзэмшигчдийн хариуцлагыг бас нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага байж байгаа. Тусгай зөвшөөрөл эзэмшигчид төслийнхөө ач холбогд бол нийгэм эдийн засгийн одоо ач холбогдлын талаар орон нутгаар, орон нутгийн иргэддээ маш тодорхой ойлгуулж тайлбарлах. За дээрэс нь тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй харьцаж байгаа орон нутгийн иргэд бас хэрвээ ямар нэгэн үндслэхгүйгээр ямар нэгэн одоо онц одоо жишээ нь одоо үндслэхгүйгээр ирээд төсөл хөтөлбөрийг одоо тогтоосож байгаа тохиолдолд бол энэ шинэ зэрэглэлийн бодлого дотор одоо хууль дотоод зэргийн яамс өргөн барьж байгаа хууль дотор бас тодорхой заалт орж ирж байгаа. Зөрчлийн хуульд албатай заалт бол орж ирнэ гэсэн үг. Тэгэхээр өнөөдөр орон нутгийн төсөл хөтөлбөрийг бүх бичиг баримт, бүх хууль номынхаа дагуу бичиг баримтаа бүрдүүлсэн байхад төсөл хөтөлбөрийг явуулахгүй гэдэг нь ямар учир шалтгаан байна вэ гэдэг асуудал дээр бол бас энэ зөрчлийн хуультай холбоотой заалтууд орж ирж байгаа шинэ зэрэглэлийн бодлогод. Тэгэхээр ашмалтын тухай хуулийн дээр бол энэ чиглэлээр нэлээд тодорхой заалтуудыг бол биднес төсөл оруулж ирсэн байж байгаа. За одоохондоо бол хилцүүлээд явж байгаа биднес салбарын хүрээнд. Ингээд бол энэ хуулийг өргөн барихад бол тодорхой заалтууд орж ирнэ. Одоо яг ийм гомдол гаргаж байгаа компаниуд бол ерөөсөө л хуулиараа явж байгаа л тэгээс үлд нь сөхөө жаахан төр байж байгаа. Хуулиараа явж ирж байгаад төр хий, та нар ирээч, оролцооч гэгээд өрөөд хөрөнгө оруулагч шиг тийм ээ, дотоодын гадаад. Тэгээ баах юм хэлэгчээ, тэгээ яг хэрэгжүүлэх болохоор тэр хэрэгжилтийг хангуулж өгч чадахгүй байгаа нь төрийн буруу байхгүй юу?
Би бол тэгж хараад байна. Хамгийн том жишээ нь Эрдэнэ бүрэн байж тийм ээ. Эрдэнэ бүрэн. За манай аймагт дээр сайхан нэг кейс гарсан. Бүх нь баг 7-8 жил яваад бүх юмаа гүйцээгээд хамгийн сүүлд багийн хурлын дээр нь очиод явах гэсэн 4-5 удаа хуралдаад арай хэч нэг хуралдаад багийн иргэдэнд дэмжигдсэн байхад тэр удирдлагад нь байгаа хүмүүс ямар нэгэн шалтгаангаар нөгөө албажуулж өгдөггүй. Ингээд нөгөө компани чинь сууж идэх. Тэгэл ийм л юмнуудыг зохицуулах хууль цаашаа хэрэггүй бол цаашаа хөрөнгө оруулагч нэрээ үнэхээр